төлөө уян гэсэн хаса үрийн тавн цаг машин зам дээр бидний болцоо чиний үнэртэй ороо 26 дугаар хороо сүрчиг амтлах зам үзүгч нь би долоо чи улаан баатар би болготаа танай гэрийн зүг харан би ясын харагчаас чи бол баатрын шагна олон залуус цомын төлөх тулаа удаан чи эхлүүлж хом санагч нь би эрхлүүлж чамаас алдах дэндүү хэцүү хүнгийн хутаг дэндүү гүн зайсан явах хата бусын цугаад хоёулаа нар жаргаж сар мандахыг харлаа чи балкон дээрээ гараад үнсэл тэлгээ надаа бид бол хавслал даашин зүгүүр амьёж үлээ та Дуртулаа